Дараа дэлхий ямар байна гэж бодож байна? Ясан мэсэн 50 жилийн дараа энэ байдлаа үргэлжлэх. арьсаас Үнэхээр хоол хэцүү гэж одоо байна. мэдээд Байна. Тэгэхээр биднес одоо нэг ирээдүйн тэр хогоос олж сайн сайхныг үлдээх хог хөөнцөр хугацаа дахин ашиглах. Биднээс 50 болон 100 жилийн ялгарууд нь ороод ороод ирээдүйн хойч миний 3 үе энэ дэлхийд амьдрах учраас биднес энэ байгаа байдлыг үлдээхгүй гэдэг цааш хичээх ялангуяа байгаль уур амьсгалаа хайрлан гам сайжруулах чиглэл үнэхээр боломжтой. Эскодыг алаад байна. Дэлхийн уур амьсгал болохоор маш өөрчлөлттэй байна гэж бодож байна. Тэгээд үер усны аюул их болоод тэгээд үүнээс болоод маш олон амьтдын амнаас ингээд өргөнө гэж бодож байна. Тэгээд хамгийн хортой зүйл нь бол мэдээж ингээд батарей утас штэ. Одоо утас батарейгаа ер нь бол ингээд солихгүй удаан хэрэглээд тэгээд дээрэс нь ингээд хувцснуудаа ингээд тэг хямхтай удаан хэрэглээд хунцар сав ялангуяа ангилж чигээд модон зүйлээ ашиглая гэж бодож байна.